За баярлаа. За энэ асуудлыг яагаад гинтэх ороод ирвэ? Энд дээр нэг хариулт өгөх болцоо байх уу? Энэ чуулган завсарлах гэж байдаг, улсын баяр наадам болох гэж байдаг. Ямар өчртэй юм болов? Сая Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд айлчилсан энэ ажилтай холбоотой ярьсан тохирсон ийм зүйл байгаа мó? Энэ талаар тодорхой хариулт өгөх болцоо байх уу гэж. Миний ойлгож байгаа бол нөгөө Орос нефт компани түүний охин компани болох энэ Ирийн Ариу гэдэг компани чинь бол олон улсын нөгөө хоригт багтсан компани гэж ингэж яригадаг. Тим зүйл байна уу? За цаашлах юм бол үнтэй холбоотойгоор асуух юм бол манай энэ шинэ хөшгөн өндийн онгоцны бодол чинь бол Японы засгийн газрын та зээл тусламжаар баригдсан. Гэтэл Японы солонгосчууд Оросын холбооны улсад хориг тавьдсан байдаг. Үүнийг дагсан янз бүрийн асуудлууд гарах тийм нөхцөл байдал бий байх юм уугүй олон улсын харилцааны хувьд. Одоогийн цаг үе шин бол ерөнхийдөө бас л амаргүй ийм цаг үе байх шиг л ингэж санагдаад байгаа юм. Энэ дээр ямар зүйл хэлэх вэ гэж. За цаашлах юм бол энэ хуурамч шатхуун гэд нэг асуудал нэлээ яригцсан. Одоо энийг та бүхэн маань мэрэгжлийн байгууллагын хувьд нэг одоо цэг тавьж одоо хариулт өгсөн үү? Энэ улсын хурал дээр ярьж байгаа тэгээ тэрийг нэг юм хаах нь хааж авсан да. Яагаад гэвэл одоо энэ их хуралд байгаа их хурлын гишүүдээс тэр хуурамч шатхуун хийдэг компаниудтай холбоотой тэрийг хөхүүлэн дэмждэг хууль эрхцүүн орчныг нь одоо бий болгох за босод дэмжлэг гаргах чиглэлээр одоо уухгүй ажилдаг гэдэг ийм асуудал байдаг шүү дээ. Тэгээ тэр хуурамч шатхуун гэдэг бол энэ техник тэр өнөр уулроо өнөр уулар гишүүн асуулт асууч. Нэг би нэг асуулт асуучихснаа таван бололцоо байх уу болохгүй юу? Тэгээ энэ талаар нэг тодорхой зүйл хэлэх бололцоо байх уу гэж. Үнэхээр одоо энэ хуурамч шатхуун асар их одоо өндөр өртөг зардалтай уул уурхаан хөдөө аж ахуйн цайшлахуул одоо хувийн хэрэглээний энэ машин унаа энэ бүх юмнуудын эдлгээний чанар байдал энэ бүх юмд нөлөөлөд ингээд одоо эдийн засгийн хувьд асар их хохирлттай байх юм бол одоо энийг бүрэн хэмжээнд хориг холцоо байдгүй юм уу? Бус тул сурнууд яадаг юм бэ? Энийг асуугаад байгаа нь бол энэ онгоцны шатхуун энэ одоо миний ойлгож байгаагаар бол өндөр октантай ийм бензин шатхуунтай холж ийж нөгөө хурам шатхуунаа хийдэг гэсэн нэг ийм зүйл яригдаад байгаа юм. Тэр талаас нь хариулт өгөх болцоо байх уу гэж. За ер нь сүлд нэг зүйл асуухад бол энэ манай одоо хэрэглээ ямар хуваа байдгийм бэ? Тооцоо судалгаа байх уу? Одоо 80-92 бензиний хэрэглээ ямар байдгийг. Миний санахад бол энэ дизел түлшний хэрэглээ бол одоо энэ улс орны эдийн засгийн гол нөлөө үзүүлэх ийм жин дарж та хэрэглээтэй байдаг байх л гэж бодоод байгаа. Тэгэхээр зэрэг энэний ялгаа тооцоо судалгаа юмнуудыг хийсэн зүйл байх уугүй юу гэж. За ийм нэг хэдэн зүйлийг тодруулж асууя да. Баярлаа. За 85 Лондон сайд. За ёо ихний асуулт яагаад гинт орж ирвэ гэдэг гэсэн. Уг нь энэ асуудал бол 2021 оны 11 сарын 20 дээр бол засгийн газраас өргөн дэмжигдээд тгээ явсан асуудал. Засгийн газарт бол дэмжигдээд явсан юм. Тэгээд тухайн үедээ засгийн газраас дэмжигдэж их хурл дээр орж ирээд бүлэгдээр танилцуулаад эдийн засгийн байнгын хороон дээр орсон. За яг тэр үедээ болохоор бол бас энэ санамж шигт хэд хэдэн асуудлуудыг тусах ёстой байсан. Намын бүлэгдээр яригдсан гишүүдийн тавьсан гурван гол асуудал байсан. Энэ асуудлуудыг бид нар санамж бичгтээ Орос улбааны улстай заашаа зөвшөөрөх шаардлага байгаад байна. Тэгэд маш олон удаагийн захиа занаа хэлэлцэж нэг тал нь зөвшөөрөхгүй ингэж явсаар байгаад энэ асуудал бол за оо хаврын болгоцсон юм.
За хавар самжчгийг зурснаас хойш бол уг нь бол энэ байнгын хорондоо за бас чуулгандаа бол бидний миний зүгээс бол нилээд хүсэл тавьжсан. За гоочор дараалал бол бас нилээд орж ирсэн өмнө орж ирсэн. Одоо энийг өргөхөөс өмнө орж ирсэн хуйлууд олон хуйлууд явж ирсэн учраас бол дараалалаа л одоо ингэж орж ирж байгаа нь энэ таарчлаа давхцаад. За за юуны Японы засгийн газрын хөнгөлтөө зөвлөөр баригдсан тэгсэн. За өнөөдөр бол японод өөрсдөө менежментээ хийж байгаа. За энэ төвчний хангамжийн систем болон энэ кайтрингийг бол манай Монгол улс өөрсдөө хариуцдаг. Тэгээ энэ асуудал дээр угаасаа өдийн хүртэл бол ерөөсөө сүүлийн 20 жил бол бид нар зөвхөн нэг компаниас л авч байгаа гэж хэлж болно. Үндсэндээ энэ бол яг л нөгөө Роснефть аэро компани. Энэ ерөөсөө яг л хэвээрээ нөгөө талын энэ гэрээний нөгөө талын одоо гэрээлэгч маань болохоор бол хэвээрээ сүүлийн 20 жил Монгол улсад бол энэ газрын төсний одоо онгоцны төвшийг нийлүүлж байгаа энэ л компани. Тийм учраас энэ зөвхөн Монголын талын талд нь л өнөөдөр хувийн хвшлийн орон төрийн өмчийн компани орж ирж байгаа ус шүү. Өөр ямар нэгэн зарчмын өөрчлөлт байхгүй учраас би бол энэ дээр тийм одоо нэмэлт хориг гарна гэж бодохгүй байна. Би гарахчгүй болов уу гэж бодож байгаа. Угаасаа бид нас нэг улсаас хамааралтай ийм улсуудыг бол бас энэ хоргийн санкцийн үед бол бас энэ дээр уяатан шийдэж байгаа асуудлууд байгаад байгаа. Төлбөр тооцоон дээр ч гэсэн дээ. За хэрэглээний хувьд болохоор ер нь бол манай улс бол ер нь 2019 оны максимум үед бол нэг жилд бол одоо 2 сая орчим тонн газрын төсний бүтээгдэхүүн хэрэглэдэг. Үүний болохоор бол ойролцоогоор бараг 70% шахуу бол манах дизель төв шийдэлдэг. Дизель төвш бол үндсэндээ бол бараг 1 сая орчим тонныг хэрэглэдэг. Энэ мэдээж хэрэг манай уулуурхай хөдөө аж ахуйгээ том компаниуд бол дизель төвшний бол 60-аад%-ийг бол дизель төвшийг бол уулуурхай компаниуд, за хөдөө аж ахуйн компаниуд, замын компаниуд хэрэглэдэг. За яг ард иргэдийн өргөн хэрэглээний 92 бензин бол энэ нийт хэрэглээний бол нэг 4.1 орчим байгаад байгаа. Ойролцоогоор сард бол бизнес 30-аас 40 мянгаа хэрэглэдэг гэж бодох юм бол 12 сард нь 480 орчим мянган тонн. Тэгэхээр За тэгэд энэ хурамч тооны асуудлаар юун дээр болохоор бол манай энэ мэрэгжлийн хилцэн дарга нэмээд хариулчих. За уул урхаа хүнд үлдэр амны газрын цэсны хилцэн дарга ашиглалаа. Улсын хурлын гишүүн Батэрдний асуултанд хариулъя. За өрт өмнө газрын цэсны дайвар бүтээгдэхүүнүүд одоо онцгой албан дотор байхгүй үед газрын цэсны бүтээгдэхүүний үн өссөн үед онцгой албан доторгүй дайвар бүтээгдэхүүнийг оруулж ирж холж найруулах замаар одоо тодорхой хэмжээний ашиг олддог тийм асуудал байсан. За 2021 оны 8 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн онцгой албан доторын тухай хуулиар газрын цэсны бүтээгдэхүүний дайвар бүтээгдэхүүн керосин, нафта, алкалит гэх мэт дайвар бүтээгдэхүүнүүдийг бол онцгой албан дотор 285 сая төгрөгийг тоон тутам тогтоосон. За үүнээс хойш бол уг бүтээгдэхүүнүүд бол улсын хилээр бол орж ирэх нь эрс багассан. За хамгийн сүүлд авсан тоон мөдөөр бол 2021 оны 8 дугаар сараас хойш нэг 9 сард нэг 2000 тонн орчим орж ирсэн. Тэрнээс хойш дахиж орж ирэв гэсэн. Яг юу альч вэ? Болно гэж юу болохгүй гэж юу? За 1 минут Бадманы мөгийн Батард нэг шүү. Тодруулсан. За яг уу бид энд нэлээд эрүүл тэмцэл хийж хойл гараад ингээд татрын өндөр тогтоогод одоо хилээр орж гарах нь бол хязгаарлагдж л байгаа юм байна. Гэхдээ энэ хуурамч чадхуунаа цааш нь одоо үйлдвэрлээд байх юм уу? Яах юм бэ? Энэ би дахиад хэлье. Тэр нь техник тоног төхөөрөмжүүд одоо уул уурхай төдөө аж ахуйд шичнээн тэр бом төгөргөөр одоо үнэлэгдэх ийм л тоног төхөөрөмжүүд авч байгаа шүү дээ. Тэгээ нэгэ зүгээр эвдлээд нэг ойрын богино зан ашиг хөөсөн улсуудын золиос болоод байх уугүй гэж. За нөгөө нэг юм бол энэ одоо Мьят компаниар шиг авъя л да. Энэ яагаад одоо тийсний үн буухгүй байна гэдэг бол зардал. Үр ашиггүй зардал. Тэр тусмаа одоо даргалах бүрэлдэхүүнээ энэ олон одоо дарга зэргүүдийн сандал, ширээ, суудал, унаа, машин, цалин, үлс энтэй холбоотой одоо асар их зардал гарч байгаа. Иннээс болоод тэр өртөг зардал нь тийзний үнэн шингээд ард түмэн тэрийн төлөөд байгаа гэж би бол ингэж. За 85 ондоо сайд эхлээд тодорхой харуулъя. Техник танд. За. Тэгээ энэ би өөр уул уурхайн компанид ажиллаж байхад бас
энэ асуудлаас нэлээд гарч ирж ирсэн. Ягаад гэвэл одоо шижралтад заамарт ажиллаж хаад манай зэрэгцээ ажилтны компанид бол энэс боллоод машинуудын ер нь уулархан техник бол дандаа дизель түшээр хэрэглэдэг. Дизель түш эдгээр одоо юм дизель түш хэрэглэсэн машинуудын түлшний аппаратур гэж ярьдаг. Түлшний аппаратур нь өвдөрчдөг. Тэгээд одоо түлшний аппаратур өөрөө бол бас хүнтэй. За ялангуяа энэ Камацу Caterpillar гэдэг одоо өндөр үнэтэй техникүүдийн түлшний аппаратур ойрхон өвдрөд эхэлдэг. За энэ нөгөө нариусан бүтээгдэхүүн маань тодорхой хугацааны дараа ингээд одоо хүнд фракц, цөнгөн фракцаар ялгарчдаг. За тэр хүнд фракц нь болохоор л ерөөсөө тэрэг техник өвддөг юм асуудал байгаад байдаг. Тэгэхээр одоо бол энийг бол хоригдсан юм бол байхгүй шүү дээ. Зөвхөн онцгойлбан дотор л тавьсан байж байгаа. Түүнээс хоригдсан зүйл бол байхгүй. Тэгэхээр энэ оруулж ирээд онцгойлбан дотор тавиад дизель түвштэй адилхан хэрэглээд сонголтороо энэ сонголт нь бол байгаа. Хэрэглэх компаниуд бол хэрэгж болох байх гэж бодож байна. Өөрөөсөө сонгоод. Гэтэ би арай л одоо сонгохгүй болов уу гэж бодож байна. Харамсалтай нь энэ дээр болохоор бас төрийн өмчийн компаниуд заримдаа энэ дээр бол энийг бас хэрэглэх гээд байдаг асуудал байгаад байдаг. А ер нь өөрсдийнх нь тэрэг техник нь өөрсдөө бодолж авсан хувийн компаниуд бол ер нь хэрэглэх нь бага байгаад байдаг. Тэгэхээр зөвхөн онцгойлбан дотор тавьсан болохоос энийг бол хоригдсан асуудал бол байхгүй. Тэгэхээр энэ бол нээлттэй хэрэглэж болно, энийг сонгоод хэрэглэж болно. Сонгох юм бол өөрсдөө. За. За ерний хэсгийн хэрэг газар энэ МЯТ компани танах дэндүү олон ажилтнтай хүн зурталтай аппарат авчир зардал чинь тэрнээс болоод өндөр байгаа юм биш үү? Олон улсын стандарт нь яг хэдвэ гэдэг хэдэн өвн шатгуурын зардал үүдий одоо Air China, KAL, Airflow ч гэдэг юм уу те. Дугаар өг. За 80. Бити дара. За МЯТ төрийн өмч тусад компани бизнес удирдлагын газрын захирал баттар байна. За зардлын хувьд бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол за манайх ойролцоогоор ерөнхийдөө 400 гаруй тэрбумын одоо жилийн зардалтай байдаг гэсэн бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол ковид үед бол танагдаад үндсэндээ за 2020 он гэхэд бол 220 орчим тэрбумын одоо зардалтай болсон 240 орчим тэрбумын зардалтай болж буурсан байгаа. За цалингийн зардал бол 19 он гэхэд бол үндсэндээ нэг 8% орчин байсан. За дэлхийн одоо бусад одоо агарын тээвэрлэгчд бол цалингийн зардал бол нэг 25-30% байдаг. За бусад одоо үндсэн зардлууд бол одоо агарын хөлгийн төрөөс оролцоор 15%. За шатхууны зардал бол 19 онд бол 25% байсан болвол яг өнөөдрийн байдлаар бол одоо нийт 22%. За гербал ямар төвчин шүү. За би бол энэ орж